Дархан хот байгуулагдсны 55 жилийн ой болон үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах ажилтай холбогдуулан аймгийн цэцэг даргын захирамжаар Дархан сумын аслагдсан гэр хорооллын шорон замуудыг дахин сайжруулж хуцаж засварлах ажлууд хийгдэж байгаа юм. Энэ ажлын хүрээнд Дархан Азза төрийн өмчит хуцаад компани нь Хараагийн гүрнээс Ширээн нуруу хүртэлх сайжруулсан шорон зам болон 3-р багийн 2.5 км сайжруулсан шорон замуудыг засварлаж дууссан байна. Дээрх зам засварын ажилд нийт Дархан сумын орон нутгийн хөгжлийн сангийн 18 сая гаруй төгрөгийг зарцуулжээ. Бидний ажил нь болохоор Хараагийн гүрнээс Ширээн нуруу хүртэлх 1.6 км-ийн засварын ажил байгаа. За энэ нь болохоор 8.6 сая төгрөгийн өртөгтэй. Тэгээ дараагийн ажил нь болохоор энэ 3-р багийн 2.5 км замын засварын ажил байгаа. Тэр нь 9.6 сая төгрөгийн өртөгтэй. Энэ хоёр ажлыг хийгээд дуусчихад байна. Хэдийн хугацаанд хийжгүй. Тэгээ 7 хоногийн хугацаанд энэ ш дуусглаа. Цаашид зам засварын ажилд Habitat Мангиртын чиглэлийн автозам болон 1-р багийн автозамуудад хийгдэх бөгөөд өнөөдрийн байдлаар зам засварын ажил Дархан сумын хэмжээнд 60%-тай үргэлжилж байна. Эдгээр зам засварын ажлууд бүрэн хийгдснээр гэр хорооллын иргэд маань шороо боссон, эвдрэлд идэгдсэн замаар зорчихгүй байх нөхцөл бүрдэнэ.